Карт хэлээ. Яах юм? Явъя. Суу. Яах юм? Юу болж байгаа тэнд? Аа, Гоё машин үзье. Явъя. Кар дилер орж гоё машин үзье. Ямар машин? Зүгээр янз бүрийн гоё юу ямар машин байна үзье. Кар дилер төв. Чи тэгээд улсын машинаар ингэ явуулж болж байгаа юм уу? Үгүй би чамайг хүргэж өгөх гээд шүү дээ. Яагаад би тийшээ явах гээгүй чи намайг хүргэж яах юм? Гоё машин үзье. Алийг бол би алах. Тийм үү. Чи авч яваад идчихгүй юм уу? Вьетнам. За заваараад байгаа. Юу гэж нохой. Вьетнам штэ чи иддэг үстэй би мэднэ штэ. За сууцгаа асраа. Наг наг дүгүү гэд. За хөдөө явчихаад ирэхүү асраа. Оо явъя явъя. Явъя те. Тэгээ явъя. Чи яагаад гаслаад байгаа юм асраа? Яадгийг. За манай алба болохоор энэ зас машин үзэж. Гаслаад байгаа. Яадгийг. Би зүгээр чамайг энэ шүүлээ хавчуулж байгаа гаслаад байна уу л гэж. Аа, хавчуулаагүй. Би нэг утсаар яриа. За тэг тэг. Та хоёр одоо хайцгаая. Тийм үү. Би нэг хөөрхөн көлөгтэйгөө зүг явчих үзэх үү. Тэр юм. Хаш. Ай, чи юу яах вэ? Чиний машин эвдэрсэн гэвстэй би нэг Вьетнам бацаанаа дагуулсан явж чинь. Кузовыг засуулах уу? Би л дээ. Тэгээ чинь хойд засвар дээр өрөөд ир. Би нэг Вьетнам бацаанаа дагуулсан явж чинь. Миний машин эвдэрч одоо. За намжлаа ахын дүү засаад өгчихөө. За би энэ юу аачлаа. Хойш нь засвар руу явъя гэж хэлчлээ. Ой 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 байж та. Тэр юу охин? Эрг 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 ой. Кино театрын тийшээ. Шивээсний газар юм уу? Аа нугаа. Наад ба биш ээ цаатлынх нь. Энд. Хаа нугаа. Хөдөө мөдөө маркэлцэг көлөгч харина. За болоорой би баар чи өөрөө. Наа. Нааш би чам шивээс хийлгэж өгье. Чи ямар муу санаатай нохой вэ? Хөдөө марк. Нохой санаатай байгаа үстэй. Тийм бэ. Вьетнам санааны эсрэг нохой санаа шааш тэгэхгүй бол ерөөс шаахгүй шүү. Ла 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 ла. Мө Вьетнам чи мө намайг иднэ гэж бол байхгүй шүү. За Вьетнамыгаа марклсан газар руу авч явъя. Яас ямар газар руу явж байсан тийм ээ бас сонирхъя хоёулаа. Ой миний намжил. Чи ямар аймаар хурдан унтдаг болчихсон юм бэ? Насных уу? За суугаарай явъя. Намжлаа. Яв яв. Ни ямар эргүү гай вэ? Яа. Итгэсэн үү те? Одоо ингээд бас л хүний эрхэнд орчих. Гиснээс чи нээрээ манийхаа сториг үз дээ. Ямар машин? Зүгээр янз бүрийн гоё юу ямар машин байна үзье. Кар дилер төв. Чи тэгээд улсын машинаар ингэ явуулж болж байгаа юм уу? Шүүлээ хавчуулж байгаа гаслаад байна уу л гэж. Аа, хавчуулаагүй. Би юм хийгээгүй. Үгүй хийлгүй яах вэ? Хөрхийн юм уу басрыг алга болоход хамгийн сүүлд намжил аваа явсан гэж стори шүү заах оо. Ажил нь л хайрын юм доо тэр бусд нь ч яах вэ тийм ээ? Чисто. Сунцан тархитай гөлөг юм. Тэгэлгүй яах вэ? Манийхаа гавыг тальж хажуу чи суучих хөө. Дийлдэхгүй. Ёстой гөлөг юм даа. Харин тийм ээ. За. Би ард чи суух юм уу? Даргын суудалчаасаа. Араас хаазчихгүй. Хаазахгүй хаазахгүй хөө. Хотын төв рүү явчих. Тэр яах вэ? Машин очиж чаа. За тэгье тэгье. Намжлаа миний өгш ямар галзуу юм шиг явж байна охоо. Юм хүм мөргөө шагаад. Ичнэ чүн дайрчив ёо. Оо за. Тэр байраагүй шүү дээ. За шаагаад л. Байраагүй. Яа хөөрхий авгай. Өө хөөрхий. Ой, машин хаана байна хөөе? Юу машин? Миний машин. Мэдэхгүй. Би чиний машиныг за чи дахиад нохой машин барьсан тэгж байгаа юм уу? Өө чи бүс бүгдийг дайрч байна ёо. Галзуу юм шиг л явж байна. Гэхдээ чи над явгүй хүмүүний замд өө хөөрхий. Өө хөөрхий. Өө хөөрхий. Намжлаа болооч ээ намжлаа. Бол одоо битгий л дээ чи. Чи зөндөө хүн дайраад алчлаа штэ чи. Яаж байгаа юм бэ? За болиорой юун хүн дайрч алах малах юу яриад. Чи хий юм хардаг болсон юм шиг басраа. Намжлаа утсаа гаргадаа хөө. Яасан юм? Утсаа гаргаа хөө. За. Чиний болооч ээ намж чиний энэ бичлэгийг чинь надаас жишээ нь норов хэдээр авах бол? За одоо харамсаад уйлаад яах вэ? Суучих хөө. Энэ ер нь надаас нэг задрахгүй за. Чи суучих. Би нэг норовоос мөнгө горьдох ажилтай ч хэрэгтэй ч биш тийм ээ. Чи надад хоол аваад өгчих юм чи. Зөв наа цонхоо хагалах л хэрэгтэй л дээ. Өө битгий тэгээ намжлаа яах юм хөө. Энэ тэгэхдээ нээрээ техник технологи хөгжинэ гэж нээрээ лүүд юм аа. Ой. Хай цагдаа. Кино үзэх үү? За яах юм боллоо. Би сая утсан дээр гоё кино татж авсан. Тэ намжлаа. За тэр яах вэ? Явъя хөө. Хөдөө гадаа яваа сайхан агаар салхи амьсгалаа. Утсан дээрээ кино үзээд явах ч бас гоё юм өө. Чи хөөе наа цагдаагийн аминд хүрэх нь үү намжлаа яах нь вэ? Үгүй ээ сая би иргэн гэмтээхгүй гээл дарчихлаа. Аа тийм. Манай намжиж иргэн гэмтээхгүй л дээ. Хөөе нараа. Баазар өвгөний чонгоц штэ. Өө та найз охин биш. Баазар өвгөний чонгоц. Та найз охин шааж таа. Ой, чонгоцоо. Хай. Сараа сайн уу? Чонгоцоо. Хи битгүй. Тэр Би нэр нэг сони юм шиг сонсоо. Энэ за. Тэр нөгөө нэг Оогийн гэдэг залуу байдаг штэ. Аа за. Тэр Чавгад шаацаг гээд бүгдээрээ мэдж байгаа шин. Тэр шүү дээ. Одоо би чонгоц газандаа суулгах нэг тийм. Гэхдээ тэр чинь өөрөө дуртай байсан те. Тий. Өөр дуртай юм шиг үү. Тий, манай эмнэлэг мэдж байгаа. Эмээ яах юм бэ гэж чи чинь. А ер нь Оогийн өөрөө үзсэн юм уу? Тэгэлгүй яах вэ? Тэгэлгүй яах. Уг нь Оогийн чинь бас л би хаа сайтай Эмээ. Та энийг сонсоод нэх эвгүй байдалд орж уурлаж уцаарлаж бухимдаж болохгүй шүү за. Та өөрөө битгий сэтгэлээр унаарай. Манай эмнэлэг чадах бүхнээ хийнэ. Намжил тэмбүүтэй бэлгийн зам бэлгийн сулралтай болцсон байлээ. Энэ уртыг юу? За даваараад байгаарай. Тий. Та сэтгэлээ бариарай. Энэ танд юм хум халдаагүй ах оо. Энэ саяхан тийм болсон байлээ. За аваарсан. Аа за. Сонсож байгаа. Наа чи өөрөө болохоор би эмээг шаацаг гэж яваадсан. Үгүй. Би яаж ийм тоохой. Яа. Үгүй басрааж ийц одоо машин тэрэг. Харин тийм ээ. За намжлаа ахын дүү ороо хоол аваад ир. Гүч. Байна байна. Ахын дүү ороо гүч. Хүү басраа..